Хүний амьдралд үргэлж татдаг зүйлс их юм да. Одоо яаж ч байсан тутнаа л гэсэн үг тий. Хизээч дүүрэхгүй гэсэн үг. Хизээч дүүрчин. Түүний мэдрэмжийг авч чаддаггүй зүйл гэж. Хүндлэл, хайр. Энэ хоёрын зэрэг мэдрэн гэдэг нь. Ямар ч боломжгүй зүйл мэт. Хайр хэлээр яриад байгаа мэт. Яагаад өгийн үнцийг нь ухвал хүндлэл хайр яагаад нэгэн зэрэг ирэхгүй байгаа юм. Хүндлэл гэдэг бол хүнийг зүрх сэтгэлээр нь хүндлэхийг хэлж байгаа. Хайр нь харин түүнээс нь гарах амин эрчмийг нь хэлж байгаа юм. Адаглаад ханижил хайртай бүхэн янаг амраг. Тэдний бие биенээ хайрлах сэтгэлд ямарч хүндлэл алга. Эцэг эхээ хүндлэвч тэднийг дээдлэн хайрлаж байгаа хэлбэр нь ч алга. Хайрын мөрөөсөл болсон ч түүнийг оловч хүндлэл нь байхгүй байх нь штэ. Нэг сонин зүйл яриад суугаан та сонсох хүмүүсийн дэргэд би сонин болж байгаа гэвч энэ үнэ юм. Мөнхийн хайрыг хайсан, хайрыг мэдэрч түүндийн гүн автаж дурлана гэдэг чинь өөрөө хайр дурлал гэж ярьж байгаа үстэй. Хайрлан хайрандан гүн дурлахыг хайр дурлал гэж. Тэгвэл бие биенээ хүчтэй хайрлах тэр хүмүүсийн дунд энэ хайрандан дурлсан сэтгэл тэднийг сохолж юуг нь сохолох нь вэ? Тэдний ухааныг нь сохолж орог удмынхан бүхий л нүгэл очирсан биеинд нь орж ирсэн сүнснийх нь бүхий л нүгэл. Энэ бүгдийг хамт тушаалцах гэж ирсэн тэр хайрлах хүнээсээ тэр болгоныг нь харуулахгүй гэсэндээ хайранд дурдлуулж сохолж байгаа юм. Ухааны хайрлах хосууд үргэлж хайрлаад байдгүй үстэй. Тэдэнд амьдралд нь тохиолдох хүнд хэцүү саад барта даваа мэдцүүнгүй уушрах тусмаа тэд бие биенээ хайрлан гэхээсээ илүүтэй харин ч сүулдэн үзэн ядах нь биш шүү. Хайр үзэн ядалт хоёр ингэж зэрэг уршдаг юм. Учир нь өөрийг нь зовох бүхнийг тэн ирсэн хүнд хайртай болчихжээ
гэдгийг ухаарахад тэнд багхан үзэн ядалтууд өөртөө тоодорч ирээд түүнийг нь хайрын эрчим дахиад сохлоно. Үзэж ядна гэдэг чинь өөрөө оюун ухааны маш хүчтэй тусгал шүү дээ. Түүнийг дахиад сохолчж байгаа юм. За тэгээд тэр хоёр чинь хайрлаад сэхэ авахар үзэн ядаад хайрлаад үзэн ядаад өрнөж байна л доо. Гэтэл энд хүндлэл үнэндээ байна уу? Хүндлэл гэдэг бол энийг хайр түүнийг даган ирэх сүнснүүдийн хоорондоо учирсан учралт хүлээцтэй хандаж түүний сэтгэлийн цаана нь орших сүнснийхэн зүрх сэтгэлүүд хоорондоо яагаад ингэж хэрхэн бат бих бүхлэгдэж энэ амьдралд хайраар учирваа гэдгийг нухацтай ойлгон түүнийг хүлээн зөвшөөрөхийг хүндлэх гэж байгаа юм. Тэгэхээр энэ хоёр нэгэн зэрэг хүнд тодорно гэж байхгүй юу? Яг нэгэн зэрэг тодорхойн агшинд хагацах цаг болж сарнин оддог жамтай. Ийм л жамаар энэ хүний амьдрал өөр хоорондоо хайраар очих юм да. Тэгвэл эцэг эхээ хүндлэн хайрлна гэж ярьж байна. Энэ мөн л саяны үйлдэл адилхан. Эцэг хүний хайр өр хүүхдийг нүмерлэн тэтгэж амьюугийн амьдралд бацуулахын тулд хамгаалж хайрладаг. Энэ хайрын дундаа өр хүүхдээс ирэх өнөө сүнснийхэн үеийн өөрийн харилцаануудаар өр хүүхдийнхаа зүрх сэтгэлд багхан ухаалын орон зайнуудаар эзлэн хүлээн зөвшөөрдөг шүү дээ. Гэтэл хүн өр хүүхдтэй өглөөс наахан хайртай байдаг. Тэднийхэн төлөө энэ амьдралаа зориулахад бэлэн байдаг. Гэвч тэр өр хүүхэд нь өөрсдөнд нь яах гэж ирснийг тэд ойлгож ухаарахыг хичээдгүй. Яалтай үлээ. Таны өр хүүхэд гэж ирсэн тэр амьд тэгч сүнс танд энэ харилцаагаар чинь намнуулан маш их зүйлийг ухааруулахаар ирсэн байдгийн. Тиймээс хүмүүс өр хүүхдээ ялангуяа эцэг хүн хизээж хүндлэж чаддаггүй юм. Тэд зүгээр л тэднийг хайрлаж энерж тэтгэн л гэж боддог. Яг зүрх сэтгэлээс ярилцаж сүнсийг хүндэлж амжидгүй юм да. Харин их хүн өөрсдийнхээ төлөө өөрийгөө мартан зүтгэх. Тэдний их хондрог байж энэ сэтгэл зүрхнийхэн цаана орших их сүнснийх нь өгдлийг нь дэмнэх үүрэгтэй. Өөрөөрөө байж өөрийнх нь өгдлөөр амьдрах тэр замыг нь их хүний тэрэг хайр инрэл халамж энд харин хүндлэл
уншдаг юм байдаг. Тэгэхээр их хүний хайр гэдэг бол өнөө буцааж нэхэлгүй хайр гэж нэг байдаг. Тийм хайртай нийлэн дөхөн ингэхдээ дөхөж чадахгүй. Учир нь их хүний санаа зовнилоо үргэлж өөр хүүхдийнхаа сүнсийг үл хүндэлснээс үүдэлтэй байдаг юм. Тийм учраас санаа зовнилд авсан их хүн үргэлж өөр хүүхдүүдийнхэн заяаг дарж явдаг юм да. Тийм учраас энээс нь болоод хүндлэл гэдэг орон зай нь холдож хайр нь байвч хүндлэл дутаад хариу нэгтлэн гомдлоор орж ирдэг юм да. Санаа тавьж, санаа зовнож, сэтгэлээ нь чилээж байхад өөрийн сэтгэл ойлгохгүйд ихэн сэтгэлд гомдол цуглана. Инхээр их хүн хүртэл хайр хүндлэлийг өөрөө сонгоргож чадалгүй байна. Хэн чадах юм уу нэг? Нэгэнтээ төрсөн газар угаасан ус байвч түүнээс эргэн тойрондоо суралцах энийг хайр хүндлэлийг ойлгоогүй цагт төрөөд ч нэмэргүй. Энэ хайр хүндлэл гэдгийг нэгэн зэрэг авч чадамгүй учраас хүний амьдрал үргэлжээд энэ хувь тавилангийнхан тоорогдолд өвлийн өрийнхэн гацаанд өнөө хүсэд байдаг хайрыг нь зүрхэндээ дүүргэж өөрийнх нь сүнсийг мэдэртэл хүндлэлийг бусдад үүсгэж чаддаггүй учраас тайхан төрөл авах шалтгаан болж төө зайгүй эргэх хүний амьдралд хүслэн гажууд болж сүнснээр унаад байна. Тэгэхээр үүнийг ухаарч ойлгосон цагт юу болно юм эвээс? Ямар ч хүнийг хүндлэн ойлгохын тулд эхлээд бид энэ хорвоод ямар учраас уулзаж учирваа гэдэг дээр ухаж ойлгох хэрэгтэй. Тэгээд үүсэж байгаа үеийн өөрийн харилцаануудаас үүнийхээ жишм сэжмийг нь олж таних хэрэгтэй. Тэгээд бид нэгэнтээ ингэж уучиж уулзсан бол зүрх сэтгэлээ нээлцэх гэж ирсэн гэдгийг сайн ухаарах хэрэгтэй. Тэгээд зүрх сэтгэлүүдэд нээж харилцааныхаа учрыг ухаж ойлгосон цагт та тэр хүмүүнтэй учирсан энэ амьдралыг чинь сонсны үйл хэрэг дүүрлээ. Тэр хэмжээгээр таны дотоод шид чадамж нэгдлээ. Шид чадамж гэдэг бол таны сүнсэн дотор агуулгадах энэ дэлхий дээр ирсэн түүний асар их бүтээх хүчний ам урсгал нэгдэж байгаа юм. Амин галчмууд нь тэлж байгаа юм. Тэгээд тэдэн хүсэл биелүүлэх өгдлийг чинь тэтгэж хүссэн хүсэлд чинь өнөө 9 хүслийн дээж гихчээр түүний чинь дээжийг нь танд өгдөг юм. Хүслийн дээжийг биелүүлж өгдөг. Тийм их хүчтэй
гал эрчим танд орчих нь л дээ. Танаас гарч бусдад. Бусдаас тань руу. Бид нар чинь ийм л үлийн үргэгчээр холбогдож өнөө зүрх сэтгэл сүнсний ухамжаал авах гэж учирдаг гэдгээл хүн төрлөختөн мэдчихвэл энэ харилцаа болгонороо давнан орж ирэх ухаарлаа ухамсараараа юулж зүрх сэтгэлээ нээж өөрийн сүнсний дотоод хүч чадал ундрахыг нээхийг эд шийдэх хэмээгээд байгаа юм да. Тэлсэн ухамсар зүрх сэтгэлийн зам таны дээд ингээд өгөгдөл ичид ундран гарна. Ундарч гараад байгаа шалтгаан нь угаасаа тэнд байгаа учраас шүү дээ. Ичид гэдэг чинь яг юу юм? Энэ биений чинь хүслийг биелүүлэх дотоод нөөц урсгалыг чинь хэлж байгаа юм. Үүнийг нэгсэд энэ дэлхийд хизээж байгаагүй хүч чадлын ундрахыг нээсэн учраас биелэхгүй зүйл гэж үгүй, биечихгүй бүтээл гэж байхгүй болт юм да. За ингэж хэлвэл яаж вэ? Ойлгогдож байна дээ. Энэ хүч хүн болгонд амархан нэгдчихдэг юм. Тэдэнд энэ хүчээ нээх сүнсний сорионууд гэж байдаг. Сүнс энэ хүчийг энэ дэлхий дээр ашиглахын тулд түүнд ухаарлын зам, хайрын зам, хүндлэлийн зам гэдэг 3 том зам энэ амьдралд нь тулгардаг юм. Ухаарлын зам, хайрын зам хоёроор хүн өөрийгөө тэтгэж нээж болно. Эцсийн мөчөд хүндлэлийн замаар энэ бүх өөрийг нь хүч чадал гардаг байх нэ дээ. Хүндлэн гэдэг чинь өөрийг нь хамгийн аюултай дайсны сүнсийг хүртэл ойлгож ухаарахыг түүний дотор байх дээр зүрхнийх нь асуудлыг шийдэлцгийг өстөн найсан мэдв тэр хүний дотоодод байх тэр дотоод төлөв сүнсэнд нь айж имэлгүйгээр хүч чадлыг өгөхөд түүнээс гарах ундрах үр шим нь өөрсдийнх нь чадамжийг нээдэг. Өөрөөр хэлбэл таны хамгийн аюултай зүйлээс та айхаа болсон цагт түүнд тусламжийн гараа сонгож зүрх сэтгэлээсээ хандсан үед тэнд асар их хүндлэл гэдэг орон зай үүссэн учраас энэ чадамжууд чинь нэгдэж байгаа юм л доо. Тэгэхээр хүмүүний хувьд ийм айцыг даван туулна гэдэг хийж чадах эр зориг түүнд байна гэдэг. Үүний ард гарч чадна гэдэг итгэл гарсан хойноо бүгдийг нь дааж чадна гэдэг хариуцлага. Өөрөөр хэлбэл нэлийн сүнсний гүнийхээ уг руу тулж
Түүн дотор байх өөрийгөө олсон нэгэнд ирдэг зүйлс юм аа да. Тэгэхээр ичидэн нэж их ундрагыг нь уурсгая гэж бодож байвал эхлээд ухамсараараа өөрсдийгөө хэн гэдгээ санчих. Иргэн санчих, тийм үү? Иргэн санана гэдэг нь таны дотор хэн байдгийг иргэн сан гэсэн үг. Хэн гэдэгтээ хай. Дараа нь хэн гэдгийг ч оронд юу болдгийг харлаа. Дараа нь түүнийг амьдралдаа буулгаж ирэхийг хийчээ. Эндэхийн тулд амьдралаа завсан мэдрэмж болгонтойгоо нүүр тулж өөрийн энэ хураагдаж хашигдсан мэдрэмжийн тэлж өнөө дотор чинь байгаа олсон тэр оршихуй түүнийг бийжүүлж энэ биендээ бодитжуулж эдэсэндээ сэргээж эрчим энергийг биендээ тунгааж тунмалжуул. Эцэст нь энэ хүндлэл гэдэг зүйлээр өөрийн сүнсний дотоод ичидийг нээхийн тулд хамгийн их ир зориг гаргаж энэ амьдрал дээр танд учирсан хамгийн их айцаар явдаг тэр харилцааг үүсгэсэн нэгний хүсдэггүй болгоны чи өөгдөг тэр зүйл дотор орших түүний сүнсийг нь хүндэлж хайрлаж эцсийн мөчөд зүрх сэтгэлийг нээж дотоод хүчийг гаргаж өг. Түүнд хамаг хүчийг зарцуул. Тэр хүндлэлийг чинь сэтгэл дотор чинь бүлэглэж хүч чадал чинь үргэлжлэхгүй явуулаарай. За ингэж ичээдэнд хүрдэг юм да. Тэрнээс биш. Дотоодоо нээчихэл та чинь ундарчдаггүй юм. Үүнийг нээхийн тулд таны дотроос энэ 3 сараа таныг мөнхөд угтах нэ. Оюун ухаан чинь нэгэнтээ тулж хайрцаглагтаад ёстой ёсгүй баригдаад болон болохгүй давтаад эхэлвэл таны ухамсар хязээж зүрх сэтгэлийн мэдрэмжээ энэ хүн болсныхаа махан биеийг чөлөөлж чадахгүй юм да. Нэгэн төвшөнд очоод гацчихна. Зүрх сэтгэлийн бүрэн чадахгүй хагас онгойлгочвол бас гацчихна. Ичиж ундрахгүй л дээ. За. Асуух юм байна уу? Асуух юм байхгүй нөө гэж. За тэгвэл дуусгая да. За.